was nothing. I saw you walking just the other day. You turned your head and all I saw was a blank expression. Сайн байцгаана уу? Өөрийгөө хайрлаж суух тавтай морил. Энэ бол бид өөрийгөө илүү ойлгож, хайрлаж, амьдралын гайхамшигыг хамтдаа мэдэрдэг орон зай. Өнөөдөр би та бүхнийг дэлхийн хамгийн эд шидийн газруудын нэг болох Швейцар руу хамт явж аялахыг урьж байна. Байгалийн гоо үзэсгэлэн, уулс, нам гүм тосгон, цэвэр агаарыг хамтдаа мэдэрцгээе. Аяллаа маань эхний зогсоол бол Лора Брунен. Энэ жижигхэн тосгон нь өндөр хад цастай уулс хүрхрээний дунд орших нэгэн гайхамшиг. 72 хүрхрээ энд байдаг гэж та төсөөлдөө. Хамгийн алдартай нь энэ Штабах хүрхрээ. Яг л үлгэрийн ертөнц мэт. Энэ хүрхрээний хажуугаар алхахад цаг хугацаа удаашрсан мэт мэдрэмж төрүүлдэг. Үнэхээр үзэсгэлэнтэй гайхалтай юм байна лээ. За аяллаа маань дараагийн зогсоол бол Murren Hot. За үзэсгэлэнд Лорен Брунен тосгон дээрээс ингэж харагддаг. За энэхүү уулын тосгонд зөвхөн кабель караар хүрч болдог. Машин байхгүй. За миний энэ ард харагдаж байгаа юм 3 толгой байгааз. За энэ толгой нэг нь Eiger, нэг нь Munch, тэгээд хамгийн өндрийг нь болохоор Jungfrau гэж нэрлэдэг гинэ. Тэгээд Jungfrau нь болохоор одоо Европын хамгийн өндөр уул юм шиг байна. За тэгээд хартаа ийм гайхалтай байгальтай газар ирсэн байна. Бүр өөртөө ч итгэж чадахгүй байна. Тэгэхээр гайхалтай. Тэгээд энэ Murren хотод ирэхийн тулд cable cart гэж нэрлэдэг тийм юмар ирсэн. Тэгээд нэгэн төрлийн уул руу гардаг юм галт хэрэг шиг юм байсан. За ингээд миний аялал үргэлжилсээр байна. За машин байхгүй учраас зөвхөн одоо байгалийн үзэсгэлэнийг харж болохоор тэгээд ийм нам гүм, ийм амар тайван орчин байсан. Хот нь далайн түвшнөөс дээш 1650 метрийн өндөрт байрладаг. Ийм үзэсгэлэнтэй байгалийн тогтцтой газар байдаг хот гинэ. За тэгээд Murren бол миний хувьд нэг өөрийнхөө дотоод хүнийг сонсох. Тэгээд бидний амьдрал ер нь хитэх хурдцтай өнгөрдөг юм болов уу гэсэн сэтгэлийг төрүүлсэн. Амьдралынхаа хэмнэлийг удаашруулах гэдгийг ойлгосон ийм тосгон надад санагцсан. За тэгээд байхлаа ийм үзэсгэлэнтэй газар ирсэн юм чигээ зураг авах гэж оролцсон. Тэгээд зурагч нь муу байсан уу? Эсвэл зураг авах гэж байгаа муу байсан уу? Нэг иймэрхүү зураг гарсан. Тэгээд тааш тэгээ хуваалцмаар санагдаад. Тэгээс нэг инээдтэй ч юм уу гэмээр нэг бодол орсон болохоор энэ Murren гэдэг хот манай яагаад ч Монголын нөгөө Мөрөн гэдэг хоттой адилхан санагдаад дүнзэн байшинтай. Тэгээ Швейцарыг Монголтойгоо төсөөлүүлвэл манай хөвсгөлшгөл санагдсан да. Манай хөвсгөл орон удахгүй юм өндөр хөгжилтэй, үзэсгэлэнтэй, жуулчдыг татсан ийм одоо хоттой болох болтугай гэж ерөөё амны бэлгээс аштай мэлэг гэдэгтэй тий. За тэгээд Швейцар бол ерөөсөө дэлхийд бол хамгийн том ски resort-тай газруудын нэг юм байлээ. Яагаад тэгэхээр энэ бүрчлийн 4 улиралд ски хэрэгжүүлэх боломжтой байдаг. Нөгөө өндөр альтитюдтэй учраас ингээд цас нь бас илүү доктортой байдаг гэж сонссон. За энэ cable cart-ны хөдөлгөөр хүрд харагдаж байна. Надад их сонирхолтой санагдсан.
очсон. Тэгээд зургийг авсан. За тэгээд түрүүний нөгөө Швейцар ягаад ски resort-ороо мундаг юм бэ гэдэг дээр бас нөгөө нэг энэ нөгөө юуны infrastructure-ийн хувьд нөгөө лифт одоо орчин үеийн лифт сайтай тэгээд мундаг ийм галт тэрэгнүүдтэй тэгээд cable cart нь мундаг за тэгээд одоо дэлхийн хамгийн scenic picturesque тийм өндрөөс ингээд скигээр удаан гихшин гулгах боломжтой учраас гэх юм уу үнэхээр алдартай юм байна лээ. Тэгээд энэ шилд хооронд руу ингээд дээшгээ явж явах хооронд бол зөндөө олон скигээр гулах гээд явж байгаа тийм хүмүүстэй таарсан. За энэ харагдж байгаа үзэсгэлэнтэй хэсэг бол альпинуудын хэсэг харагдаж байна. За энэ нөгөө cable car-таараа явсаар агаад шилд хоорон буюу далайн түвшнөөс дээш 2970 метрийн өндөрт орших ийм үзэсгэлэнт газар. За энэ үзэсгэлэнт оргил дээр болохоор ийм гайхалтай нөгөө Швейцарын Swiss made хутагнууд байсан. За тэгээд нөгөө швейцарчин хүмүүстэй цагаар албартай тий. Тэгээд нөгөө gift shop area-д би орж ирсэн байна. Тэгээд энэ gift shop area-д нөгөө гой цагнууд байсан. Тэгээд Швейцарыг угаасаа бүгд мэдж байгаа. Тэгээд цагны их орн гэдгийг. Тэгээд ийм далайн түвшнөөс дээш өндөр газрын ингээд gift shop тийм мундаг хийгээд ингээд ерөөсөө хүний тав тухтай байж болох бүх зүйл энд байх шиг байна. Миний бодлоор бол. За ингээд нөгөө gift shop-тоос гараад энэ дээр байгаа ресторан James Bond 007 гэж бас нэрлэдэг юм лээ энэ ресторан. За тэгээд энэ рестораны онцлог нь болохоор ингээд иргэдэг. Та аль талд нь суусан гэсэн ингээд иргэсээр байгаа энэ бүх энэ panoramic scene буюу ингээд тийм аль талд альпинуудаа харах боломжтой байна. Тэгээд энэ шил хорн болохоор алдартай болохоор James Bond 007 хийсэн мөлий. Тэгээд эднэрт тэргүүрээ маш их бахархдаг учраас ийм музей байсан. Тэгээд кино театр бас байсан. Сая ямар цочлоо. За тэгээд энэ Die Welt von James Bond гэдэг нэртэй нөгөө James Bond ч олон кинотой шүү дээ. Тэрнийх нь нэг кинонд хийгдсэн мэлээ. Тэгээд сценэ яаж авч исэн. Тэгээд яг энэ шилд хоорон дээр зураг авалтууд нь хийгдсэн учраас энд ийм гайхалтай музей байсан. Тэгээд кино театр одоо таад маань харин James Bond-ийн кино бараг жил болгон хийгдчихсэн мэлээ. Тийм алдартай бид нар ч угаасаа үзэх дуртай. Би бол ийм юутай adventurous тийм кинонд үзэх дуртай. Тэгээд миний бол үзэх дуртай. Гэхдээ би яг энэ юуг нь үзэж байгаа юм лээ. Киног нь тэгээд ийм гайхалтай киног яаж хийсэн талаар нь ингээд documentary болгоод гаргачихсан. Тэгээд тэрийг ийм кино театртаа үзүүлт юм байна лээ. Тэг үнэхээр гайхалтай. Тэгээд ийм adventurous яг одоо тэ энэ шилд хоорон чинь далайн түвшнээс дэш нэлээд өндөр ийм үзэсгэлэнтэй байгальтай газар байгаа. Тэгээд энд ингээ хийсэн гэхээр бас л тэ зураглаачт нь ямар байсан бол тэгэл их санаад за одоо хараарай 1963, 64, 65, 67 гэдэг ингээ James Bond-ыг хийжсэн юм лээ. Ингээ үргэлжлүүлж явсаар байгаад сая хамгийн сүүлд нөгөө James Bond-ийн нөгөө Spectra гэдээ гарсан байл шүү дээ. Тэрийг ч үзэж хэмжээг байсан гэсэн чинь ийм олон төрлөөр нь гарсан байлээ. Гарсан гэж хийгдсэн үнэхээр алдартай ийм бүтээл байлээ шүү. За тэгээ байгалаа нь яаж тодорхой амьдралтай ганц удаа ч гэсэн James Bond болж үзлээ. За энэ аялын маань дараагийн хэсэг Trail Walk гэдэг нэртэй газар. Энэ болохоор шилд хоорны доор байгалийн Berg Station-ээс эхэлдэг. Энэ даал шилэн зам бүхий явган гүрийн ийм адал явдалтай газар байсан. Хей. За би яг одоо өөрийнхөө айцыг даваад олох гэж байна. Тэрний юу гэхээр би өндрөөс амар хайдаг. Тэгээд ийм амар өндөрлөө газар алхах явах гэж байна. Alright. I can do it. We're stressed dissolves like
өглөөсөө эдгийг хэлэх үү амсгаа тавчтаад үнэхээр сүрлэг байсан. За энэ дээр зогсоод би өөртөө чи энэ бүхнийг давж туулж чадсан шүү дээ гэж ботхоор өөрийгөө хүчтэй мэдэрсэн. Hey, det kan inte ske på ismål, men jag för att det snös kan inte gå. Det är vars. Ja, geil. Aber die wollte nicht stressen, du musst da jetzt schaffen. Sehr geil. Wir sind noch. За энэ газрын хогийн цэг гинэ. Дотор нь ингээд шилтэй юм хамаа ингээ хайдаг. Солтой юм. За тэгээд ийм үзэсгэлэнтэй газар амьддаг болохоор тэр юм уу Швейцар хүмүүс бол их шудраг бөгөөд ямар ч нэг тийм хуурамч одоо маск зам байхгүй. Тэгээд тийм сайхан сэтгэлтэй хүмүүс шиг санагдсан надад. Хардаа энэ газар бол ихээр цаг хугацаар зогсохоор байгаа гэдэг тий. Hello. Швейцарын хүмүүс ингэж модоо тарихтаа ийм хамгаалтын хэд юм байна. Тэр нь мод нь бороо их ороод тасмастай их үед мод нь ингэж доош гурсаж унахгүй зориултаа гинэ. Тэг баглан Мюррен гэдэг үзэсгэлэнтэй юм village ийм хотхон байд юм байна. Тэгээд тэндээс доошогоо буугаад Grindelwald гэдээ бас өөр юм жижиг юм тосгон байна. Тэгээд тэр тосгон руу яваад тэндээс цаашаага нөгөө гондолад суугаад өөрийнхөө буудлын руу очих юм да. За тэгээд та хэдтэй бүр ингэж үзүүлэхгүй байхын аргагүй хараа. Тэгэхээр тасалхаа ийм гоё байгальтай газраар ингээд алхаад явж ийн гэж боддоо. Тэгээд энэ аялна гэдэг чинь юуроос ийм юм байна шүү дээ манайхаа. Одоо энэ байгаль дэлхийтэйгээ те ингээд энэ үзэсгэлэнгийг хараад ингээд сэтгэлнийг бодол төрж одоо сэтгэл санаа сайхан болж ийн. За хоёрдугаарт гээд баах юм ярьсан мэлээ. Ер нь бол ингээд хүний нүд нээгддэг юм бэлээ. Нүд нээгдэн гэхээр хүмүүсийг яаж амьдарч байгааг нь хараад өөрийнхөө амьдралыг бастай тэгж авч явмаар юм. Уужим сэтгэмээр те ийм жижигхэн зүйл ингээд нэг жижигхэн юмд ингээд бид нэр ингээд айгүйх тийм амьдралаа стресстүүлд юм байна гэдгийг би ойлгосон. Тэгэж стресстгийн оронд те одоо би бол амьдралтаа тэгж бодсон стресстэж гуйнах үедээ яг энэ Швейцарыга төсөөлье тэнд очисон мэтэр өөрийгөө бодъё гэж бодсон. Яагаад гэхээр үнэхээр тэгмээр үзэсгэлэнтэй камер дээр ингээд харахад жижигхэн харагдаад байна л да. Яг үнэндээ бол үнэхээр үзэсгэлэнтэй газараас. Тэгээд нөгөө 72 хүрхээнүүд юм ингээд үсчээ. За тэгээд нэг тасгнаас нөгөө тасган руу очихын тулд заавал энэ нөгөө кабель карт хэлт юм билээ. Тэгээд түрүүний нөгөө Мюррен гэдэг хот маань болохоор уулын дээр байрладаг тийм хот байсан бол за энэ уулын бэлттэй байрладаг тасган харагдчихээн. Тэгээд таад маань харж байгаа ийм үзэсгэлэнтэй байгальд амьдардаг хүмүүсийн сэтгэл санаа нөөжм эрүүл саруул байхгүй гэж яах вэ гэж надад юм бодогдсон. Тийм ч учраас нөгөө йодол дуугаад дуулаад сэтгэл нь амгалан байдаг. Яг манай монголчууд хүртийн дуугаад дуулдагтай адилхан. За шаттл баасан суух гэдэг явж юм. Хүлээж юм. Тэгээд ийм гоё байгальтай газар шаттл баасан суух гэж боддоо. Yeah. Where stress dissolves like footprints in the sand. За энэ буусан хотел буудлаас маань Лора Брунен хот маань ингэж харагддаг талаар тайлбар үзүүлж байна.
За Laura Brun нь болохоор бүр UNESCO-гийн дэлхийн өвд бүртгэгдсэн ийм одоо алдартай village юм бэлээ. Яагаад тэгэхээр энэ өндөр хавцал дунд байрладаг. За тэгээд таад маань харж байгаа юм модон дүнзэн байшингуудтай. За тэгээд дээд цаашаа харах юм бол бас юу харагдана? Мөнх цас дуул нь харагдана. За тэгээд энд нөгөө нэг хүрхрээ алдартай далоо ишрэг хүрхрээ байгаа. За тэгээд цаашаа ярих юм бол бидний сайн мэдэх бүгжний эзэн кино тэгээд бүгжний эзний зохиол бол энэ Laura Brun-ээс inspiration авч бичигдсэн гэдэг юм лээ. Тэгээд үнэхээр үзэсгэлэнтэй байгальтай бүр нүдэндээ итгэмгүй ингээд өглөө болгон ингээс ирээд ийм одоо балконоор ингэж харагддаг оддоо. За ингээд бид хоёрын дараагийн зогсоол болохоор нөгөө үзэсгэлэнт Швейцарын бэлэг тэмдэг болсон Matterhorn гэдэг нэртэй одоо өвөрмөц хэлбэртэй хайрхныг үзэхээр бид хоёр явж байна. За энэ хотыг Interlake гэх юм байна. Байгалагийнх нь мөрөөдлийн аялал үргэлжилсээр байна. Өнөөдөр Швейцар дахь 3 дахь өдөр. За яг одоо бид нар дэлхийн одоо хамгийн алдартай уул алах Matterhorn гэдэг нэртэй юм явж байна. За тэгээд энэ уул маань болохоор 4478 метрийн өндөрт далайн түвшнээс дэш оршдог. За тэгээд бидний мэдэх нөгөө Toblerone гэдэг шоколад байдаг шүү дээ, гурвалжин. За тэр шоколадны нөгөө нэг символ юм байна л да. Тэгээд бараг 500-аад хүн энэ уулан дээр ингээд авирах гэж оролдоод тэгээд нас барсан. Тэгээд яагаад тэгэхээр энэ уулны өвөрмөц хэлбэртэйгээс гадна бас нөгөө цаг агаарыг ерөөсөө байнга цаг агаар ингээд өөрчлөгдөж байдаг. Тийм учраас уул авирдаг хүмүүст бол маш хүндрэлтэй байдаг гэсэн ийм факт ярьж байна. За тэгээд яг одоо би галт тэрэгэн цуцсан явж байна. Тэгээд Zermatt гэдэг нэртэй Швейцарын хот руу явж байна. Тэгээд Zermatt-аас цаашаа дахиад өөр галт тэрэгээр Matterhorn руу явд юм байна. Тэгээд энэ галт тэрэг нь их гоё юм аа. Ингээд өндөр уулаа ингээд ороогоод яваад ах шиг байна. Тэгээд одоо байгаль нь үнэхээр үзэсгэлэнтэй юм. Тэгээд Швейцарын Европын орнуудын гайхалтай юм гэхээр энэ нөгөө transportation system нь үнэхээр сайн хөгжижээ. Хаашаа ч явсан гэсэн ингээд гоё тухтай цэвэрхэн галт тэрэгэн цуучж олж байна. Тэгээд миний нөгөө байрлаж байгаа хотын маань бас transportation автобус нь бас шаттл автобус явд юм билээ. Тэгээд тэр нь үнэгүй ингээд хот хоорондоо явдаг. Тэгээд хүний амьдрал тухтай амьдрч болох бүхэл нөхцөл юм байх шиг байна. За энэ Zermatt хот руу явах замд ийм гоё үзэсгэлэнтэй байгальтай юм аа. Хөрхрээ байх юм.
За ингээд хит хитэн галт хэрэг дамжсаар Зермат гэдэг нэртэй хотод ирсэн. За энэ хот болохоор ерөөсөө жуулчдын хөлт дарагдсан газар байлээ. Зочид буудал эднэр шал өөр болоод өвчж илээ. Тэгээд үнэхээр үзэсгэлэнтэй байгальтай. Тэгээд энэ Зерматаас галт хэрэгээ солиод тэгээд нөгөө үзэсгэлэнд Matterhorn гэдэг овл руу явсан да. Зермат хот маань болохоор яг Matterhorn-ы уулын бэлтэн оршдог юм лээ одоо харагдаж байна. За тэгээд энэ үзэсгэлэнтэй байгалыг харахаар ер нь бол нэг тийм хүн гэдэг чинь ямар өчүүхэн юм бэ гэдэг мэдрэмж төрдөг юм байлээ. Тэгээд энэ Matterhorn маань өвлийн улиралд бол нэг оройн харагдахад хэцүү юм билээ. Ингээд үүлээр бүрхэгчдэг. Язаар оройг нь харж чадсан. За Gorner Grat гэдэг талан төвшнөөс дэш 3089 метрийн өндөрт байрлах газар ирсэн байна. Энэ газар болохоор That's New York is 6,345 kilometers away, it says. Juneau, Rutland, Shellyhorn, Weisshorn, yeah. I think I made my shoes wet. За яг энэ одоо миний зогсож байгаа энэ point-оос ишигээ ингээд 29 ширхэг хайрхны толгой харагддаг гэнэ. Тэгэд энэ хайрхнууд нь бүгдөө далайн төвшнөөс дэш 4000 гаруй километр гэнэ метрийн өндөрт байдаг ийм уулнууд байна. За тэгээд тэр clouds тэр нөгөө юутай үүлтэй байгаа хэсэгт бол нөгөө Matterhorn гэдэг алдартай хайрхан маань харагдах хэвээр. За өнөөдөр их уг нь их гоё цэлмэг юм гоё нартай өдөр юм өртлөө. Ийм дээр уулын оройн ингээд үүлээр бүрхсэн байх юм байна. Of the warm acoustic guitar, blend with the gentle sound of the waves crashing against the shore. За нэг иймэрхүү байна. За тэгээд ийм дурангуудтай маань хэсэгтэй тэгэд энэ дурангаар харахаар ингээд нэг уулын орой ямар уулын вэ гэдэг нь ингээд автоматикли харагддаг юм байна. Тэгээд ер нь бол Швейцар технологи үнэхээр хөгжсөн газар юм аа. За энэ далайн түвшнээс дэш 3000 гаруй метрийн өндөрт гараад ирсэн байхад ингээд ски цанаар болгодог хүмүүс байна. Тэгээд миний хувьд бол сая галт тэргээр ингээд дээшээ гарч ирж байхад эхлээд толгой өвдөж эхэлсэн. Дараа нь ингээд цээжнэр юм дараад байгаа юм шиг мэдрэмж төрөөд тэгээд
Яг энэ орой дээр гарч ирсэн чинь дотор мухаар өргөх юм шиг нэг тийм feeling жоохон толгой ирсэн мэдрэмж төржсэн. Тэгээд одоо бол гайг болчлоо. Би маань тасчих шиг боллоо. Тэгээд би бодохдоо ер нь өндөрт тасаагүйтэй холбоотойгоор юм мэдрэмж болов гэж бодсон. Хүмүүс янз бүрийн. Тэгээд ер нь бол Швейцар үнэхээр үзэсгэлэнтэй юм. Тэгээд үзэсгэлэнтэйгээс гадна одоо хартай. Тэгэл ийм том өндөр уулын орой дээр ингээд галт тэргээр гараад ирж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэгээд энд нь ингээд юм байгууламж байж ах юм. Тэгээд тэр нь болохоор ингээд бүх аялж байгаа хүмүүс зориулсан ресторан байх юм, дэлгүүр нь байх юм. Тэгээд хүнд одоо хэрэгцээтэй, хүний хэрэгцээг хангасан бүх зүйл юм байна. За нөгөө далайн түвшнээс дээш 3000 м-ийн өндөрт ч юм шүү дээ, тэ? Ийм сүм шиг юм байх юм. Дотор нь байгааг нь харах уу. Soft strums of the warm acoustic guitar blend with the gentle sound of the waves crashing against the shore. За энэ бас нөгөө жижигхэн кино театр шиг хэсэг байсан. Тэгээд энэ болохоор нөгөө Matterhorn маань жилийн 4 үлрэлт нөхөө харагдсан үзүүлдэг. Тэгээд үнэхээр үзэсгэлэнтэй. Sound of distant gulls and the rolling tide add layers to the tranquil sense tape of this coastal escape. Let the music guide you into an untouched paradise where stress dissolves like footprints in the sand. За тэгээд ийм галт тэргээр ингэж дээшээгээ Corner Grat гэдэг нэртэй оргилынхаа хэсэгт хүрсэн байх юм байна. За тэгээд та хэд маань хараарай. Одоо өдөр болгон баг өглөө болгон шахуу ингээд цасыг цэвэрлдэг юм галт тэрэг байх жишээ нь. Тэгэхээр технологи хөгжсөн юм элээ. За Matterhorn сүрлэг харагдаж байгаа. Үлрэл болгоноор өөр гэдэг нэ. За нэг сард нэг иймэрхүү харагддаг гэж. 2 сар болохоор ингээд өршөжтэй. 3 сард ингэж харагддаг гэж байна. 4 сар. 5 сард ийм Soft strums of the warm acoustic guitar blend with the gentle sound of the waves crashing against the shore. 8 сар. A serene melody weaves through the breeze, creating a soothing rhythm that mirrors the ocean's ebb and flow. Matterhorn дээр гарсан хамгийн залуу хүнийг Kevin Lauber гэдэг 8 настай хүн гарч ирсэн байна. За хамгийн хөгш нь болохоор 89 настай хүн гарч ирсэн нэ. Distant gulls and the rolling tide add layers to the tranquil
Renaissance, ирээдүйн pop, Fuse 11 гэдэг хүн Matterhorn бол одоо бурхантай хамгийн ойрхон одоо heaven тэнгистэй хамгийн ойрхон гэж хэлсэн байна. За энэ одоо хамгийн сүүлийн үед гарсан уулын гутал. За тэгээд ихтер хэлдэг байсан гутал ялгааг харуулж байгаа шиг байна. Where stress dissolves like footprints in the sand. Уулчид уян хэлдэг байсан шүү дээ. Дээр үгүй юм байсан шиг байна. Өдөр одоо яг одоо Fiverr Darren Matterhorn юу харагдаж байгааг харъя. За Matterhorn дээр харагдаж байна. VR технологиор яг Matterhorn дээр үгээд юу яаж байгаа юм шиг шүхрээр бууж байгаа юм шиг ийм мэдрэмж төрүүлдэг гэсэн гинэ. Би бас яаж тутахав ингээд энийг try хийж үзсэн. Тэгээд яг нэг уулын орой дээр явж байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэг лээ. Escape. За тэр цасны хэмжээг харж байна. Заавал хагас метр. Let the music guide you into an untouched paradise where stress dissolves Тэр цаана like цамын бааз харагдаж footprints байна. in the Миний яриад байсан шүү дээ, алдартай гэдээсэн үнэхээр үнэн байгааз. Тэгээд бас нөгөө Европоор ер нь хүмүүс аялдаг штэ, ганцхан орноор гараад дуустдаг учраас ингээд энэ цаныхаа хэрэгслүүдийг түрээсэлдэг юм байлээ. За энэ хонхны дуу болохоор нэг шашны заавал юм шиг байлээ. За тэгээд Швейцар дахь энэ аялал надад зөвхөн юм байгалийн биш, өөрийгөө илүү ойлгох боломж олгосон. Хэрвээ та ч бас амьдралаас түр амс хийж тайвширахыг хүсэж байвал миний альсан хотуудаар зочлоорой. Тэгээ видео манд таалагдсан бол лайк дарж, subscribe хийж надтай хамт дараагийн аялалдаа бэлдээрэй. Дараагийн зогсоол бол Италийн Милан хот байх болно. Ингээд дараагийн аялалдаа бэлдээрэй. Надтай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг манд таалагдсан бол лайк дарж, subscribe хийж найзуудаа шеэрлж тусалаарай. Дараа уулзлаа. Тэр баяртай.